Дэлхийн ертөнц бол эмхтэй юм. Дэлхийд хаяа аянга бууж, хар салхи босч, газар хөдөлдөгч, ихэнхтэй зөөлөн сэвшээ салхитай нар ээж, зөөлөн ногоо нугад цэцэг ургадаг билээ. Энэ бол дэлхийн сайхан ааш юм. Харин эмхтэй хүний сайхан ааш бол энэ. Эмхтэй хүн ойлч болноо, ойлдогч юм. Гэхдээ надаас өөр зүйл чамайг битгий ойлуулгээ гэж сонгон бидэнд хэлсэн юм шүү. Бид үүдээ тусалж цөөн хийж өгөх болно. Сэгсээч сэрийсэн сайхан цөвөн бол миний сэтгэл дүүдээ өгөх баяр баясгалан саппорт, чаленж, инвестмент, ментор. Ахтайхан сонгон сарамсаар амт оруулсан шаргалхан тосон дээрэ маха зөөлөртөл хуурах болно. Миний дүү, чи ихчгээ мах сайхан хуурч сураарай. Харин охтыг битгий хуурч байгаарай. Дурлвал Макрон шиг, дуулвал Меркурий шиг, цунами болвол далай шиг, цөөн сэгсэрвэл ундармаа шиг, ийм л мундаг ихнэртэй болоорэ. Төгий миний дөө. Дөө минь, ихчинхээ гараа гаргаж хийсэн сэгсээсэн амтад цөөн гар хайртай охноо дайлна. Энэ цөөнд миний сайхан сэтгэл, зориг зүрх, хайр халамж, уран ухаан бүгд цогцлох бол.